Энэтхэг Монголын бизнес эрхлэгчдийн форум өнөөдөр болж өнгөрлөө. За, манай Улаанбаатар хотын хөгжлийн корпорацийн хувьд өнөөдрийн форум дээр хүнсний хангамжийн чиглэлийн компаниуд, за логистикийн чиглэлийн компаниудтай уулзаж санал солилцлоо. Улаанбаатар хотын хөгжлийн корпорацийн Улаанбаатар хотын бизнес эрхлэгчтэйгээ хамтарч хэрэгжүүлж байгаа хоёр ч төсөлтэй энэ чиглэл маань бол давхцаж байгаа юм. За, энэ хүрээнд Энэтхэгийн бизнесүүдтэй уулзаж бас үр ашигтай санал солилцлоо. За, үүнээс гадна компани маань төрийн хувийн хэвшлийг хооронд нь холбосон ийм гүүр байх гэдгийнхээ хувьд энэ үзэсгэлэнд оролцож байгаа Монгол компаниудтайгаа бас уулзаж санал солилцлыг сонсож ингэж явлаа. Уулзалт маань нэлээд үр дүнтэй сайн боллоо гэж бодож байна. За, өнөөдөр бол бүр дээр нэмээд олон улсын төмөр замын одоо үзэсгэлэнтэй танилцж байна. Энэ бол 16 дахь удаагийн маш том үзэсгэлэн. За, нийслэлийн нийтийн тээврийн олон төрлийг сонгож байгаа энэ үед бас энэ үзэсгэлэнг одоо танилцаж шинэ дэвшилтэт технологиудыг харж байгаа нь бол нэлээд ач холбогдолтой ийм сайхан үзэсгэлэн болж байна. Нийтийн тээврийн аюулгүй байдалтай холбоотой, тогтвортой холбоотой ийм бүтээгдэхүүнүүдийг ерөнхийд нь сонирхож ингэж явж.